За сайн бацхан уу. Өнөөдрийн live хичээлэрээ миний та нартай ярилцахыг хүссэн сэдэв мэн. Бүтэлгүйтэл гэж юу вэ? Бүтэлгүйтсэн тохиолдолд бид энэ бүтэлгүйтлээс хэрхэн гарах вэ гэдэг тийм арга замын талаар та нартай ярилцахаар шийдлээ. За ингээд намайг танихгүй хүмүүс би өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгээ. Би дижитал номадын хэлбэрээр аялангаа Live and Love Coach чиглэлээр ажиллаж амьдардаг тийм нэгэн хүсгүй аа. За тэгвэл бүтэлгүйтэл гэж юу вэ гэдгийг хэлэхээс өмнө би танарт тийм ээ Томас Эдисон гэдэг хүний тухай нэг жоохон ярья. Тэр хүн болохоор одоо нөгөө яг бидний одоо гэрэл тийм ээ гэрлийг бий болгосон хүн ба. Энэ гэрлийг бий болох явцтай өнөө хүн чи яасан 100,000 удаа тийм бүтэлгүйтсэн ба. 100,000 янзаар туршилт хийж үзсэн байгаа. 100,000 янзаар одоо тийм ээ энэ ерөөсө гэрэл асах гэдэг бол болохгүй байна гэдэг байдал төрсэн. За тэрний ойр хавийн хүмүүс юу гэж зүгэлсэн бэ гэхээр наач ч хэзээж бүтэхгүй байна. Наад хоёр. Тэрний оронд чи зүгээр алигтойхон шиг асдаг лаагаал бүтээч гэдэг тийм байдлаар түн зүгэлж байсан тийм ээ. 100,000 байдлаар бүтэлгүйтснийхаа дараа Томас Эдисон гэрэл гэдэг юм бүтээж чадсан. За тэгэн гутай өнөөх чи юу гэж хэлсэн бэ гэхээр би ерөөсө бүтэлгүйтэйгүй шүү дээ. Би харин та нарт ямарваа нэг юм хийх юм тулд 100,000 одоо тийм ээ бүтэлгүйтч болох арга замыг нээж үзүүлсэн шүү дээ. Тэрнээс чи би ерөөсө бүтэлгүйтэйгүй гэж хэлсэн байдаг. За тэгэхээр бүгдээр өнөөдөр тэгвэл бүтэлгүйтэл гэж юу юм бэ гэдэг талаар ярьж үзье л да. Бүтэлгүйтэл гэхээр тийм ээ Томас Эдисон хэлсэн үгээс бид нар одоо энэ ишлэлээс одоо жишээ болгоод аваад үзэх юм бол бүтэлгүйтэл гэдэг бол бидний амжилт гаргахын тулд гаргаж болох мэдлэг авах арга зам. Аль эсвэл мэдлэг авах арга зам буюу амжилтанд хүрэх золиос хийс юм аа гэдэг байдлаар бид нар энэ үгийг одоо тийм ээ ишлэлээс суралцаж болох байна. А тэгтэл хамгийн нэг алдаатай юм юу гэдэг вэ гэхээр бүтэлгүйтсэн хүн бүхэн хамгийн хэцүү байдлаар өөрийгөө буруу шааж эхэлдэг байхгүй. За одоо цөмөрөө энэ тийм ээ энийг нэг процесс болгоод үзчихье. Та нар өөрснийхөө хамгийн их бүтэлгүйтж байсан үеийг нэг бодоод үзээр. Хамгийн их бүтэлгүйтж байсан. За одоо миний хувьд тийм ээ миний бүтэлгүйтж байсан үеийг юм бол дөнгөж би одоо тийм ээ хүүхдээ гаргачаад хүүгийнхээ аавас салж байсан үеийг бас бодож олж. Айл эсвэл би хүүтэйгээ муудалцаад хүмүүс тийм ээ шилжилтийн насанд ороод хамгийн ихэр компьютер тоглоомын данта болоод тэгэд би ч гэсэн муу ээж юм байна да гэдэг тэр байдлаар бүтэлгүйтж байсан үе би танарт тийм ээ жишээ болгож жишээл бодож байна. За тэгэхээр та нар яг тийм өөр дээрээ амьдрал дээрээ тохиолдсон тийм хамгийн том бүтэлгүйтэл гэж боддог зүйл дээр яг энэ процессыг явуулах гэдэг зэрэг за тэгэх юм бол бид нар цөмөрөө бүтэлгүйтлээс гарах арга зам гэдэг юм руу орох боломжтой юм байна. За тэгэхээр хүн бүтэлгүйтэх үедээ юу гэж боддог вэ гэхээр хамгийн нэг бидний алдаа гэдэг юм болохоор бүтэлгүйтэх үедээ бид бууж өгөхдөө тулдаг байхгүй. Бүтэлгүйтэх үедээ бууж өгнө гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр бид нар бүтэлгүйтэх үедээ одоо би яг өөр дээр бодох юм бол би ч гэсэн муу ээж юм да. Тийм ээ бүх хүн л хамгийн сайн ээж байж чадаад байх. Би л чадсангүй те би муу ээж юм да. Би айлын сайн ихнэр байж чадаагүй. Дээр нэмээд би айлын сайн ээж байж чадсан. Хүүхдийн сайн ээж байж чадаагүй. Тэгээ бууж өгөхдөө толсон тийм ээ. За бэли бэли. Энэ хүүхдийг одоо аавд нь өгдөг байм уу? Одоо яад үг юм? Бууж өгье гэдэгтээ би толсон. За тэр үедээ би тийм ээ маш их хийцсэн. Маш их тийм гин буруугийн мэдрэмжийг өөртөө авсан. Ичиж гин буруугийн мэдрэмжтэй авах үед автах үедээ хүний хамгийн их одоо хийдэг зүйл юу вэ гэхээр маш их ичдэг учраас өөрийгөө буруутгадаг учраас хүн чив чимэг ингээд цохтхыг хүсдэг байхгүй юу? Бүх юм ингээд хойноорхоо цохтхыг хүсдэг. Өөрөөр хэлбэл бууж гээд хүсдэг. Яг энэ үедээ бид тийм ээ сүрг мэдрэмж гэдэг юмар ингээд өөрийгөө бүр ингээд цэнгэлж эхэлдэг. Би муу ээж, би чадахгүй. Бүх ээж үу чадаад байна. Тийм ээ бүх одоо юу гэдгийг хүмүүс чадаад байгаа юм би л чадсангөө. Гэх мэтэр өөрийгөө цэнгэлж эхэлдэг. Яг энэ цэнгэлж эхлэх үедээ би буруутан хайж эхэлдэг. Буруутан би стоодгүй юм да. Би хинч биш. Аль эсвэл энэ нэг ийм сонин хүнтэй сууж ингэж амьдралаа баллаагүйсэн бол би арай ингэхгүйсэн. Нөгөө яаж вэ? Хүүхдээ аав дээр алдаг тохот хэлж шít тийм ээ. Ингээ буруутан хайгаад ингээд ирэх үедээ бид нар энэ олон сөрөг мэдрэмжүүдийн маань одоо коктейл үүсч эхлээд хүн ерөөсөө тийм ээ. Яг үнэнийг хэлэхэд сэтгэлж юм тийм асуудалтай болж эхэлдэг. Бүр ингээд өөрийгөө депресс гэдэг юмд оруулна. Сэтгэл готрал гэдэг юмд оруулна. Яг энэ үедээ хүн өөрийнхөө өмнө хөшгөө хагаад
олноос үргээ татаад амждаг. Хинтэй ш найзлахаа болно. Найз нөхдгөө болно. Ахトゥ төрөл сатантайгаа үгээ ойлцоо байлна. Хүн бүхэн түүнийг хувьд тийм ээ нэг л одоо алтааг нь олж хэлээд байгаа мэт тийм цочромтой байдалд ороод эхэлдэг. За тэгвэл энэ бол бидний яг өөртөө өөрчлөлт хийхийг одоо сануулж байгаа үе болдог. Тэгэхээр та нар өөртөө бод хизээ би юм цочромтой байдалд орж ирсэн. Хизээ би юм сэтгэл готрлын байдалд орж ирсэн. Хизээ би юм байдалд ороод ер нь бууж үгий ба гэдэгт болж ирсэн. За яг энэ үедээс бид нар одоо бүтлгүүдл гэдгийг юм бидний бүрэн эзэмдэж авч байгаа уу яахгүй. Бүтлгүүдл бүрэн эзэмдээд авахгүй дэ бид нар бууж өгдөг. Бууж өгөхөөр яахав? Бэли бэли. За энэ бууж өгөх үедээ миний гаргасан шийдвэрүүд гэх юм бол жишээлбэл би хүүгийнхаа аваас салж исэн. Дөнгөж одоо хүү минь нэг настай багт хүүгийнхаа аваас салж исэн тийм ээ. Тэр үедээ би ямар бууж өгөх шийдвэр гаргасан гэхээр за ёстой болохгүй юм. Энэ залуу миний амьдралыг алчих. Би энтэй байвал ингээл бүтэхгүй юм байна гэсэн тийм салс. Энэ салах гэдэг нь юу гэж явж явж цухтаах шийдвэр байхгүй. Цухтаах шийдвэр. За тэгвэл та нар энэ дээр нэг юм бодоорой. Хүн цухтаах шийдвэр гаргаснараа цухтах шийдвэр гаргахгүйгээр байгаад байх хэрэгтэй юм уу? Тэвчээд байх хэрэгтэй юм уу гэж асууж магад тийм. Энд хүчрхийлэл гэдэг юм орсон бол та нар цухтдаг байна уу? Асуудлаас өөрийгөө татаж авах хэрэгтэй. Тэр бол зөв шийдвэр. Аа тийм гэхдээ эндээс бид нар ганцх юм ойлгож авах хэрэгтэй. Тэрний юу вэ гэхээр чи бууж өгөх шаардлагагүй. Энэ чиний бүтлгүүдл чиний аз жаргалтай амжилтын чинь нэг хэсэг юм шүү гэдгийг л ойлгох хэрэгтэй болдог. Энийг ойлгож ирсэн цагт бид нар дараагийн алхам руу явна. За одоо тэгвэл яг жинхэнэ процесс мэн явж эхлэгдэнэ. Яг процесс явж эхлэгдэх үед бид нар гурван алхамаар явна. Энэ гурван алхамыг бүгд дээрээ өөр дээрээ өөрийнхөө бүтлгүүдл төр тавиад үзье шүү заяа. За хамгийн нэгдүгээр алхам. Үгүйсгэлийн алхам. Нэгдүгээр алхам үгүйсгэлийн алхам буюу бүх юмыг үгүйсгэж эхэлдэг. Үгүй миний буруу биш шүү дээ. Тэр надтай уулзрааг бол энэ хүнээс би хүүхэд гаргааг бол энэ хүүхэд тоглоом тоглоаг бол энэ хүүхдийг ингээгүү бол. Ингээл нэг алтаа хайгаал тий хин хин дээр буруугдчих гол. Надад алтаа байхгүй. Би юу ч ингээ бүх юмыг үгүйсгэж эхэлдэг. Энэ үгүйсгэж эхлэх үед хамгийн их хүн сочромтой болдог. Хамгийн их хүмүүстэй хэрэлдэж, хамгийн их хүмүүстэй асуудал үүсгэж эхэлдэг. Энэ яг бидний одоо нэг явах хэвээр замын минь эхний хэлбэр ахны. Яг энэ сочромтой байдалд ороод ирэхээр бид нар маш их цөхөрдөг байхгүй. Найдвар гэдэг юм алтаж эхэлдэг. Бүх юм болохгүй юм байна. Оо ёо ёстой хэрэг алгаа. Гэт ийм үед ирдэг. Тэгэхээр яг хүн сэтгэлийн хямралд орно. Сэтгэлийн хямралд ороод ирэхээр ингээд бүр ингээд бүх юм өгсгээд сэтгэлийн хямралд ороод ирэхээр хүнд хоёрхан зам үлдэнэ. Тэр хоёрхан зам нь юу байх вэ? Тэ мэд. Нэг бол ингээд өөрийгөө өөрөвдөл, өөрийгөө буруутгах, эсвэл өрөөлийг буруутгах. Ингээд тэ мэд. Бүр сэтгэлийн готролтой автаад ингээд бууж өгөх юм зам руу орох уу? Аль эсвэл өөрийгөө хайрлах уу гэдэг хоёр зам. Өрөвдөх, хайрлах гэдэг хоёр янзын зам чиний хоёр талд гарч ирэх нь шүү дээ. Тэгэхээр яг би өөрийгөө өрөвдөх замыг тийм сонгох юм бол өнөөдөр би тийм найс нар дээр очивол ёстой нэр хогийн тэр нэр хогийн байсан шүү дээ. Тэрнээс болоод би ингэчлээгээл уйлал ингэл найс нараараа өөрийгөө өрөвдүүлэл тийм биш дээ. Чиний л зөв тэрний юмнаас салч юм уу тийм ээ. Яг ингэл аль эсвэл одоо юу гэдгийг яг хүүгээ буруутгах гэх үед манай хүүхд ингэ тоглоос салахгүй. Аавынх нь нөгөө нэг тоглолтын юм удамшсан болтой. Одоо би яана гэлтгэр өстэй. Яана тэрнийг байлаар юмнаас боллоо. Одоо тэглээ гэлтэй найс нар маань миний талд орол намайг нийлж өрөвдөл өрөвдөх гэдэг зам руу орж байгаа байхгүй. За хоёр дахь зам маань юу гэхээр би өөрийгөө хайрлах зам. Өөрийгөө хайрлах зам гэдэг нь юу гэхээр одоо би өөрөө өөртөө стоп гэдэг ямыг хэлээд одоо би өөрийгөө энэ өрөвдөх би өрөвдөх замаар явмаар байна. Би өөрийгөө хайрлаад өөрийнхөө сэтгэл санааг би тэнцвэртэй байлгаад тогтун байлгаад би дараагийн замаа олмоор байна гэдэг өөрийгөө хайрлах замд орох үед бид нар яах вэ? Дараагийн замаа олж эхэлдэг. За тэгвэл одоо бид нарын яах вэ? Хоёр дахь үе мэн гэдэг мэн. Тийм ээ нэг дахь үе мэн. Ерөөсөө яг үнэнийг хэлэхэд үгүйсгэх үе эс. Хоёр дахь үе мэн одоо тэгвэл хэлж байгаа. Энэ юу ихэр хүлэн зөвшөөрөх үе. Хоёр дахь үе мэн хүлэн зөвшөөрөх үе. Хүлэн зөвшөөрөд ирэхээр би яах вэ? Аа яна би чинь тийм ээ явж явж өөрөө өвчтэй болсон шүү дээ. Өнөө хүүхэд нь компьютер тоглоод байсан чи би өөрөө дам хамаарлын өвчтэй болсон шүү дээ. Би чи эмгэгтэй болсон шүү дээ.
надад тусламж хэрэгтэй шүү дээ. Яг энийг хүлийн зөвшөөрч эхлэхгүй бид нар хүлийн зөвшөөрөхгүй гэж нэрлэж байгаа. Би өөрийнхөө алдааг олж харж шүү дээ. Өөрийгөө би хайрлж хэлж шүү дээ. Хөө хүүхдэд туслахын тулд би сэтгэлээр ирүүл байх хэрэгтэй шүү дээ. Тэ мэ? Аль эсвэл тийм ээжтэй аавтай туслахын тулд би ирүүл байх хэрэгтэй. Үр хүүхэдтэй ямар нэгэн байдлаар буруутгахгүйгээр би ирүүл байх замыг сонго. Хүлийн зөвшөөрөхгүй. Эн хүлэн зөвшөөрөх үе ирээгүй цагт бид нар тийм ээ ерөөсө бид нар цааш алхам хийдэггүй байхгүй. Хүлэн зөвшөөрөх зам ирээгүй үед бид бидний бусдыг буруутгаал, өөрийгөө буруутгаал тийм ээ явж явж бид нар хамгийн нэгдүгээр үе дээр бууж өгдөг, нэгдүгээр үе дээр хүмүүс амиа хорлдог, сэтгэл готролд ордог, хамгийн амар амар зам руу ордог. Хоёр дахь үе дээр бид нар хүлэн зөвшөөрч эхэлнэ. Хүлэн зөвшөөрөх үеийн одоо жишээлбэл би танарт бас нэг жишээ хэле. Хин нэг нь нөхөртөө хуурцсан байж бол. Эхнэртэй хуурцсан байж бол. Өнөөдөр хоёр хэрэлцсэн байж бол. Яг энэ үед би хүлэн зөвшөөрөл гэдгийг яаж явуулдаг вэ гэхээр нэрэ тийм ээ энэ хэрүүлт энэ одоо тийм ээ үл итгэл зах харилцаа миний талаас ч гэсэн алдаа байгаа юм шиг. Гэтгээ хүлэн зөвшөөрч хэлдэг байхгүй. Энэ алдаа гарахгүйгээр энэ алдааг засахгүйгээр би дараагийн зам руу явдаг юм аа. За тэгвэл хүлэн зөвшөөрөх гэдэг үеэ бид нар хүлэн зөвшөөрөөд эхлэхээрээ бид нар тусламж авахд бэлэн болчихдог. Тусламж авахд. Тусламж гэдэг чинь яг юу гэж хин нэгэнд очиж итгэлээ нэх. Би чамд итгэж чи надад туслаач гэдэг яриа. Тэрнээс өш тийм ээ энэ үедээ хүмүүс яг шав бэлэн болсон цагт багш бэлэн болж гарч ирдэг гэдэг үгийг дандаа сан танаар. Хүн яадаг вэ гэхээр би итгэж чинь гэсэндээ очиход хин нэгэнд зовлонгоо ярьдаг. Энэ бол итгэлийн нэх буюу хүлэн зөвшөөрч байгаа үе биш байт юм а. Энэ бол нэгдүгээр үе буюу яг үгсэглэлийн үе байдаг. Энэ үедээ хүн яадаг юм найз нарыгаа өнөө ямар ч сэтгэлцэн боловсрал эзэмшээгүй өнөө нийлээд буруутгадаг найз нарыгаа нийлүүлээд хоорондоо юу гэж ярьдаг вэ гэхээр тэр нэг юм намайг тэгдэг биш үү? Энэ мод ингэж бууж өгөх юм. Тэгэж ингэж ярьдаг бол энэ үгсэглэлийн үедээ байгаа юм а. Хоёр дахь үе буюу хүлэн зөвшөөрлийн үед чи яадаг вэ гэхээр надад тусламж хэрэгтэй байна гэдгийг хүлэн зөвшөөрсөн үндсэндэр чи дараагийн өөртөө хэрэгтэй сэтгэл зүйч байна уу? Одоо тийм хүүхэдтэй хэрэгтэй сэтгэл зүйч байна уу? Тэрийг хайх алхамдаа ордог байхгүй. Энэ үед чи тийм байна аа миний алдаа ингэж гарсан байна. Би алдаагаа засахад бэлэн байна аа. Энэ байдлаар бид нарын хүлэн зөвшөөрөхгүй эхэлдэг. За мэдээж хүлэн зөвшөөрөх үе дээрээ бид нар хүнд итгэж сурдаг. Би чамд итгэж чинь надад туслаач гэдэг алхам руу очдог. Би чамд итгэж чинь надад туслаач гэдэг алхмыг үзүүлээгүй хүн юу гэдэг вэ гэхээр тийм ээ аа ийм юм байдیں۔ Ийм юм байдیں۔ Тэгтээ энийг би чадна гэдэг байдлаар явчдаг байхгүй юу? Тэгэхээр өөрийгөө хорлоод идэг. За тэгвэл би энэ хүлэн зөвшөөрөх үедээ орч чадсан бол одоо 3 дахь үе рүү орч эхэлнэ. Тийм ээ бүтлгүүдлээс гарах 3 дахь үе. За энэ нь юу байж болох вэ? Яг одоо би арга зам олох үе эхэлдэг байхгүй. Яг энэ арга замыг олох үед бид нар өнөө хүлийн зөвшөөрөлтийн үед энэ хүү бүтлгүүдл миний амжилтанд хүрэх алхмын нэг одоо тийм ээ шат байсан юм а гэдэг хүлийн зөвшөөрч эхэлдэг. Өөрөөр хэлбэл би энэ амжилтанд хүрэхийн тулд шулуун дартан замаар явдаг юм байна. Амжилтанд хүрэхийн тулд ингэе явдаг юм байна. Ингэж явж хагаад энэ алдаа гаргадаг юм байна. Алдаагаа ингэж засдаг юм байна. Дараагийн алдаа руу ордог юм байна. Ингэж засдаг юм байна. Алдаа гэдэг бол миний амжилтын нэг үе шат гэдэг. Би өөртөө хүлэн зөвшөөрч сурсан үедээ бид нар амжилтанд орох алхам эхэлдэг. Арга замаа хайж эхэлэх нь шүү дээ. За тэгэхээр би тийм ээ яг энэ гурван үе шатыг та нарыг олж мэдрээсэ гэж үсэж байна. Энэ гурван үе шатыг олж мэдрэх юм бол бид нар өнөөдөр бүтлгүүдлийг ондоогоор харж байгаа. Бүтлгүүдэлт ерөөс нь маш том муу нэг ганцхан тал байдаг. Тэр нь юу гэхээр бид нар бууж өгчих гэдэг. Бууж өгч За тэгвэл тийм ээ бууж өгснөрөө бид нар бүтлгүүдлээс тийм ээ дараагийн алхмууд руу орохгүй цухтчихдаг байхгүй цухтаад өрийг ингээд аюулаас хавчдаг. Тэгэхээр бууж өгөхгүй тулд бид нар ганцхан ямиг хийх хэрэгтэй. Тэрний үе гэхээр би бүтлгүүтэйгүй шүү дээ. Би бүтлгүүтэйгүй. Бүтлгүүтж болох нэг арга замыг нээсэ. Энэ бол миний амжилтын нэг алхам байсан. Энийг л бид нар өөртөө бодож Тэг юм бол бид нэр дараа хизээч тийм ээ иймэрхүү үгийг хэлэхгүй. Жишээлбэл хүмүүс яддаг шв. Турмаарлан, турхинс. Айл эсвэл одоо тийм ээ.
харин тиймээ мэдээл аа тасэрний би юм хийж чадахгүй гэсэн хүмүүс байдаг тийм ээ. За яг энэ хүмүүс яасан өнөө бүтлгүүдэл дээр очиод өөрөө хүлийн зөвшөөрч чадахгүй өнөө л хитэн шалтак дундаа ингээл одоо бүтлгүүтэй байгаа болохоор тосломж авч чадахгүй өөрийгөө дараагийн алхам руу оруулж чадахгүй хүмүүс байхгүй. Тэгэхээр би энэ бүтлгүүдэл гэдгийг та нар ганцхан гоёор олж хараасай л гэж үсэж байна. Бүтлгүүдэл миний алдаа буруу биш. Миний буруу биш. Бүтлгүүдэл гэдэг бол миний амжилтын төлөөс биш юм аа. Золиос биш юм аа. Амжилтын нэг арга зам биш юм аа. Миний амжилтын нэг үе шат биш юм аа гэд болоод харж байгаа. Бүтлгүүдэл гэж өөр хаач байхгүй. Ойлгосон уу? Ингээд олоод харчих юм бол та нар дараагийн алхам руу цааш явах хэлэн бол. Тэгэхээр та нартай би өнөөдөр энэгээрээ тийм ээ бяцхан энэ хичээлийг заасан юм. Учир юу вэ гэхээр битгий санаагаар унж ингэж хаа нэгэн газар суу хүн бүхэн бүтлгүүдтэй хүн бүхэн бүтлгүүдтэй хүн тэрийгээ ярьдаггүй тэрийгээ ярьж арга зам хайгаагүй бол хүн бууж өгч юмаа л гэсэн үг. Тэгэхээр хүлийн зөвшөөрөл. За энэ дээр нэг хүн асуусан байна л да. Хүлийн зөвшөөрөл гэхдээ хизээч уйжилж чадахгүйгаа мэдэж байгаа сасан дээр гэж бодож байна. Эсвэл би дараагийн алхамд орч чадахгүй байх юм болов гэж. За энэ бол харилцаан дээр надаас асуусан асуулт гэж бодож байна тийм ээ. За хүн тийм ээ би уйчлах чадахгүй байна. Уйчлах гэдэг бол ерөөс шал ондоо алхам. За энэ уйчлахын тулд та нар ахаад нэг ондоо ямиг бодох хэрэгтэй болно. Энэ дээр зүгээр л хүлэн зөвшөөрлөг гэдэг нь миний алдаа байсан байна. Энэ амьдрал тийм ээ энэ байдлаар цаашаа үргэлжлэхгүй байна гэдгээ би олж харсан байна гэж хам дээр би бодож байна л та. Инхэр тэр хүнийг заавал уйчлж чинь гэдэг чинь уйчлж чинь гэдэг тэр хүний одоо уйчлснараа заавал цогтой амьдр гэсэн үг биш байхгүй уйчлснараа. Тэгэхэр би энэ хүнийг уйчлснараа яг энэ байдлаар би дараагийн амьдралдаа ийм алдаа гаргахгүй байх нь миний амьдралын хамгийн гол зорилго юм аа. Та нар одоо тийм ээ өөрийнхөө алдаануудыг хараарай. Бидний гаргасан алдааг бидний хүүхдүүдийг гаргадаг байхгүй яг давтаад байдаг. Энэ нь юу вэ гэхээр би өнөөдөр бүтлгүүдлээ хүлийн зөвшөөрч бүтлгүүдлээс юм сурч чадаагүй бол би ирээдүйд хүүхдтэй бүтлгүүдлээс сурсан юм зааж өгч чадаагүй нэг жишээ болоо явчихт юм аа. Тэгэхээр бид нар энэ бүтлгүүдлээс юм сурж авч үлдээд үр хүүхдтэй энэ бүтлгүүдл минийхөө ингэж өчөрдгийг эндээс чи ийм ямыг сураад ингэ дараагийн алхамдаа ортын шүү. Ээжийн бүтлгүүдлийн тийм ээ хамгийн том юм бол би харилцаан дээр гаргасан алтаа биш. Ээж нь энэ харилцаан дээр гаргасан алтаага тийм ээ ахин гарахгүй тулд харилцааны сургалтанд суучлаа. Одоо хүүхдтэйгээ ингэ гоё харилцдаг болж байна. Энэ бүхнийг сурснаар минийхүү ч гэсэн харилцаан дээр алтаа гаргаж болохгүй шүү гэдгийг хүүхдтэй хэлж өгч бид нар хүүхдтэйгээ зөв харилцаа сурснаар хүүхдүүдээ тэр алдаанаас зайлсхийж чаддаг байхгүй. Тэрнээс өш хүн эхнэр нөхөр хоёр салхад зөндөө шалтгаан ба. Тэрний нэг шалтгаан миний алдах болж хараад тэр шалтгаан дээр ажиллах л байхгүй. Тэгэхээр дараагийн алхамдаа одоо тийм ээ Краснояр Руза асуусан асуултанд дараагийн алхамдаа орохын тулд миний зүгээс алдсан алдаа юу яа гэдгийг л харчих. Миний зүгээс алдсан алдаагаа ахиж гаргахгүй байснаа би дараагийн шинэ амьдралдаа аль эсвэл ахаад бүтээсэн амьдралдаа энэ алдааг би гаргахгүй л гэсэн үг байхгүй. Энэ бол бүтлгүүдлийн чинь нэг үе шат буюу чиний амжилтын нэг алхам. Тэгэл ойлгоч харъя за. За ингээд бодчих юм бол бид нэр дараа дараагийнхаа алхамд маш гоёор ороод шинэ амьдралаа байдаг байна уу? Дараа дараагийнхаа шинэ алхмуудыг гоёор бүтээх боломжтой болчихдээ юм аа. За тэгэхээр энийг өөрсдөн дээрээ бодож үзээд та нарт хамгийн бүтлгүүдл гэж бодож байсан. Ямар үнэт сургаалыг хайрлсан тийм ээ шинэ алхам шинэ амжилтууд тохиолдож байсан талаар бичиж үлдээвэл надад бусдад бас хамгийн гоё одоо тийм ээ дурсамж дэр нэмэт сургамж дэр нэмэт үнэт зүйл болж хувирдаг тийм юм байдаг шүү. Тэгэхээр та нарыг бас саналаа хуваалцсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээ баяртай дараагийн уулзалт хүртэл баярлалаа гэж хэлээ да.